За, сайн байцгаана уу хүүхдүүдээ. Элсэлтийн ерөнхий шалгалт бэлдээ суугаа хүүхдүүд, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, биологийн элсэлтийн ерөнхий шалгалтын зарим одоо хүндвтер агуулгын хүрээнд өнөөдрийн хичээлийг бэлтгэж та бүхэндээ танилцуулах гэж байна. За, ер нь бол биологийн элсэлтийн ерөнхий шалгалт бол амь бие хүнд дараах дөрвөн бүлэг сэдвийн хүрээнд орж ирдэг юм байна. За, энэ бүлэг сэдвүүдийн одоо орж ирж байгаа тестүүдийг ерөнхий одоо жинсэн дундаж хувийг ингээд аваад үзвэл, за, ихэнх агуулга бол амьд бие ийм бүтэц амьдралын үйл ажиллагаа гэдэг дээр нийт асуултын 50% нь зохиогдож байхад амьд бие үржил хөгжил гэдэг сэдэв дээр нийт одоо тестийн 20 29.6% нь зохиогдсон юм байна. Ингээд аваад үзвэл энэ хоёр агуулга дээр дийлэнх асуултууд маань элсэлтийн ерөнхий шалгалтанд зохиогдож орж ирдэг. Мөн ихэнх одоо хүндвтер агуулгууд дасгал даалгаврууд маань ч гэсэн энэ дээр ихэвчлэн тохиолдсон байх юм аа. Ингээд өнөөдрийн хичээл сэдвийн хүрээнд зохицуул ба хяналт гэдэг сэдвийг бид нар одоо заахаар та бүхэнд төлөвлөлөө. За, ингээд зохицуул ба хяналт гэдэг сэдвийн хүрээнд 2019 оны Б хувилбарын 1-р хэсгийн 22 дугаар даалгаврыг ингээд иймэрхүү даалгавар ирсэн байна. Хүний мэдрэлийн эрхтэнд тохиолдсон үндсэн хэсгүүдийг үүрэгтэй нь зөв харгалзуулна уу гэдэг ийм даалгавар ирсэн байна. За, ингээд хүүхдүүд, та бүхэн энэ даалгаврыг харж байгаад, за, зөв хариулт нь тэр байна гэж зарим нь бол таамаглаж амссан байх. За, ингээд бүгдээрээ зөв хариултыг харъя. За, зөв хариулт бол Е даалгавар байсан байна. За, цагаан бодисыг үүрэгтэй нь зөв харгалзуулсан хэсэг маань Е хувилбар дээр байсан байна. За, ингээд энэ даалгаврыг гүйцэтгэсэн байдлыг харж үзье. За, Е хувилбар буюу зөв хариуг гүйцэтгсэн хүүхдүүдийн хувь бол нийт хүүхдүүдийн 17.3% байхад А хувилбар болон С хувилбартай андуурч бол нэлээдгүй олон хүүхэд бол хийсэн байна. За, мөн үүнтэй төстэй яг Б хувилбарын 2-ын 1-р даалгавар дээр мөн л мэдрэлийн эрхтэн тогтолцооны ялангуяа рефлекс зүйлд оролцдог мэдрэхүй нейрон, нугасны бор цагаан бодисуудыг одоо зурагтаа зөв харгалзуулах ийм даалгавар байсан байна. За, энэний дундаж гүйцэтгэлийг ингээд аваад үзэхэд л ялгаагүй хүүхдүүдийн ихэнх нь одоо дунджаар 39.9 40 ийм хувьтай энэ даалгаврыг гүйцэтгсэн байна. За, энэ бүхнээс үндэслээд багш нь юу гэж үзсэн бэ гэхээр энэ зохицуул ба хяналт гэдэг сэдвийн хүрээнд хүүхдүүдийн маань мэдлэг ойлголт бол нэлээд бас учир дутагдaltaй байдаг юм байна гэж ойлгосон. Зохицуулах ба хяналт. За, энэ дээр бол дэлгэцэн дээр нэг бактери үзүүлсэн байна. Бактери ч гэсэн амьд бие учраас хүрээлэн буй орчинд тодорхой одоо хариу үйлдэл үзүүлдэг. За, энэ хариу үйлдэл үзүүлэхийг бид нар таксис гэж ярьж байгаа. За, гэрэлт хариу үйлдэл үзүүлж байвал бид нар фототаксис, химийн бодисын одоо нөлөөнд хариу үйлдэл үзүүлж байвал хемотаксис гэж нэрлэдэг. А гэхдээ бактериас илүү эукариоттой одоо хөгжил илүү өндөр организмууд маань арай өөр байдлаар одоо хариу үйлдэл үзүүлдэг. Тэр нь илүү тусгай тийм тогтолцоонууд байдаг. За, энд болохоор юу юу байдаг юм бэ гэхээр мэдрэлийн тогтолцоо, шингэний тогтолцоо гэсэн юм хоёр үндсэн тогтолцоо. Амьд бие орчиндөө хариу үйлдэл үзүүлэхэд гол чухал үүрэгтэй оролцдог. За, ялангуяа амьд биеүүдээс бид нар бол амьтан ургамлыг хамгийн их авч үздэг. За, нэгдүгээрт амьтан, хоёрдугаарт ургамал. За, амьтны хувьд яах вэ гэхээр гадаад орчинд хариу үйлдэл үзүүлэхдээ мэдрэлийн тогтолцоогоор хариу үйлдэл үзүүлж болно. За, амьтад маш одоо идэвхтэй хөдөлгөөн хийдэг, аливаа нэг цочруулалд маш хурдан хариу үйлдэл үзүүлдэг учраас амьтад бол мэдрэлийн тогтолцоотой. А гэтэл бол та нар ургамлын ингээд навчийг бол тасдахад ургамал бол ямар ч хариу үйлдэл үзүүлэхгүй байгаа. Тэгэхээр ургамалд бол мэдрэлийн тогтолцоо хөгжөөгүй байдаг. За, өөр нэг хариу үйлдэл үзүүлдэг тогтолцоо бол шингэний тогтолцоо байгаа. Жишээлбэл одоо амьтад бид нар ингээ халуун өрөөнд ороод суухад бол тодорхой хугацааны дараа халууцж байдаг. Одоо бид нар халуун өрөөнд ороод ирлээ шүү, халууцах ёстой шүү гэж бодоогүй хэрнээ өөрөө эрхгүй халууцж байдаг. Тэгэхээр энэ үйл явцыг бол одоо шингэний зохицуулгаар явагддаг. Мөн ургамалд бас тодорхой одоо орчны өөрчлөлтөнд хариу үйлдэл үзүүлэхдээ шингэний зохицуулгаар хариу үйлдэл үзүүлдэг. Тэгэхээр амьтан ургамалд маань энэ хоёр тогтолцоо ийм ялгаатай байдаг шүү гэдгээ. Хүүхдүүд та бүхэнд харууллаа. За, одоо багш нь та бүхэндээ мэдрэлийн зохицуулгын талаар ярих гэж байна. За, мэдрэлийн зохицуулгыг ярихаас өмнө мэдрэлийн тогтолцооны амьд биет яаж хөгжиж эхэлсэн бэ гэдэг тухай цухас дурдъя. Ер нь бол хамгийн анх одоо амьтанд мэдрэлийн тогтолцоо доод хөгжилтэй хөндий биетэнд бол торлосон хэлбэрийн мэдрэлийн тогтолцоо анх үүсэж ирсэн. Дараа нь бие нь хоёр талын тэгш эмтэй болоод ирэх үед болохоор баганан мэдрэлийн тогтолцоо, бие хоёр хажууг дагасан юм баганан мэдрэлийн тогтолцоо хөгжиж ирсэн байгаа. Одоо хавтгай хорхой дээр. За, ингээд цаашаа эволюц хөгжил явагдахаар хануур хорхой дээр болохоор одоо хануур хорхой бие нь маш олон сегменттэй, сегмент толгой дээр ийм зангилаа үүссэн, зангилаат мэдрэлийн тогтолцоо анх хөгжиж ирсэн байгаа нь. За, тэгвэл одоо шавж гээд арай дээд хөгжилтэй амьтан дээр болохоор нурууг дагасан ийм зангилаат мэдрэлийн тогтолцоо хөгжиж ирсэн. За, ингээд одоо цаашаа эволюц хөгжлийн явцад бол сээр нуруутан амьтан руу ороход зарим мэдрэлийн эсүүдийн илт бөөгнөрөл бол энэ одоо толгой хэсэгт үүссэн байгаа. Тэр нь болохоор тархи гэж бид нар өрмөцөөр нэрлэж байгаа. За, тэгээ нугасаас гарсан мэдрэлийн зангилаанууд хөгжсөн байна. За, ингээд үүнээс хойш бүх сээр нуруутан амьтад мэдрэлийн тогтолцоо ийм ерөнхий одоо зүй тогтолцоотой байна. За, ингээд бид нар ч гэсэн саяны одоо саламандртай адилхан сээр нуруутан амьтанд бидний хувьд ч гэсэн одоо толгой хэсэгт тодорхой мэдрэлийн эсүүд бөөгнөрөл, одоо том хэмжээтэй бөөгнөрөл тархи, за нугас. Тэгэхээр тархи нугас маань үндсэндээ төв мэдрэлийн тогтолцоог бүрдүүлдэг. За, мөн нугаснаас гарсан мэдрэлийн одоо тархи нугасны мэдрэлүүд, мэдрэлийн зангилаанууд маань захын мэдрэлийн тогтолцоог үүсгэдэг. Үндсэндээ мэдрэлийн тогтолцоог ингэж хоёр хүрээнд бид нар авч үзэж болно. За, ингээд тархи нугасан дээр мэдрэлийн эсүүд маань бөөгнөрөхдөө зарим газараа яадаг вэ гэхээр одоо жишээлбэл нейроны их бие дендрит миелинжээгүй аксонуудын бөөгнөрөл маань илүү одоо бараа харагдах хэсгийг үүсгэдэг. Тэр нь болохоор энэ тархины бор бодисыг үүсгэж байгаа. Харин миелинтэй мэдрэлийн ширхгүүдийн бөөгнөрлийг бид нар цагаан бодис гэж нэрлэдэг. Энэ нь арай илүү цайвар харагддаг. Тархин дээр нугасан дээр бүгдээр ажиглая. За, нугасны хувьд болохоор одоо их биеүүдийн бөөгнөрөл голдуу төв хэсгээр байгаа чинь энэ хэсгээр бор бодис нь харагдаж байна. Ингээд тойроод аксонуудын бөөгнөрөл байгаа учраас цагаан бодис харагдаж байна. Гэхдээ хэдий бид нар энийг бор бодис гээд байгаа учраас юм ингэж бор өнгөтэй харагдахгүй арай илүү бараан өнгөтэй харагддаг учраас бид нар зориуд тэгж хэлээд байгаа. За, ингээд төв мэдрэлийн тогтолцоо тархи нугас гэдэг ийм хоёр үндсэн хэсгээс тогтдог юм байна. За, нугас бол ерөнхийдөө тархи руу мэдээлэл дамжуулна. Буцаагаад тархинаас ирсэн мэдээллийг доошоо дамжуулах ийм дамжуулах үүргүүдийг гүйцэтгэдэг. Зарим тохиолдолд нугас маань тархи руу мэдээллийг дамжуулахгүйгээр өөрөө яг уу цочролд хариу үйлдэх бие даасан рефлекс гэдэг юмыг үүсгэдэг. Тэгэхээр хүүхдүүд та бүхэн мэдж байгаа зарим зүйлийг бид рефлексээрээ хийх гэж ярьдаг. Тэгэхээр ямар ч зүйлийг бодохгүйгээр энийг хийцэн байдаг. Жишээлбэл энэ бол нурууны нугалмын хөндлөн огтол байна. За, түүний голд болохоор нугасны хөндлөн огтол маань харагдаж байна. За, нугасны хөндлөн огтол дээр үндсэндээ яг уу гэхээр энэ рефлексийн номыг үүсгэсэн тодорхой мэдрэлийн эсүүдийн бүтцийг харуулсан байна. За, энд цэнхэр өнгөөр бол мэдрэхүй нейрон. За, энд улаан өнгөөр бол хөдөлгөөний нейрон. За, энэ хоёрыг холбож өгч байгаа завсрын нейроныг ингээд харуулсан байна. За, рефлексийн ном юунаас эхлэх вэ гэвэл рецепторээс эхэлнэ. Энд мэдээллийг хүлээж авна гэсэн үг. За, рецепторээс дараагаар мэдрэхүй нейронд мэдээлэл маань дамжина. За, мэдрэхүй нейрон маань иймэрхүү нейрон байдаг. Ялангуяа мэдрэлийн эсийн их биеийн дундаа хоёр тийшээ ингээд салбарсан аксоноос тогтсон. За, ингээд мэдрэхүй нейронд ирсэн мэдээлэл маань завсрын нейронд дамждаг. За, завсрын нейрон маань илт ингээд салбарсан олон дендриттэй тогтсон ийм нейрон байдаг. За, энэ бүх бүтцүүд маань нугасанд ирээд уулзж байгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. Тархи руу дамжихгүй байгаа. За, хөдөлгөөний нейрон руу мэдээлэлээ дамжуулна. За, хөдөлгөөний нейрон маань бидний ихэнх одоо мэддэг нейронууд одоо нейроны их бие маань энэ хэсэгтээ маш урт аксоноос тогтсон ийм нейрон байдаг. За, ингээд цаашаа эффектор эрхтэнд мэдээлэл дамжуулна. За, эффектор эрхтэн нь ихэнх тохиолдолд юу байдаг юм бэ гэхээр булчин байдаг. Зарим тохиолдолд бол булчирхай бас байж болдог юм аа. За, иймэрхүү маягаар бид нар зарим зүйлд автоматар хариу үйлдэл үзүүлдэг. За, энийг мөн одоо тойгны рефлекс дээр харуулсан байна. За, түрүүн үзүүлсэн дундаа их биетэй байгаа одоо манай мэдрэхүй нейрон, за булчинд очиж мэдээллийг дамжуулж байгаа хөдөлгөөний нейрон, за дунд нь нугасанд байгаа. Завсрын нейрон байгаа. Тэгээ нухастай холбоод энэ бүтцүүдийг харуулсан байна. За бас мэдрэлийн эмчин нар маань та бүхэн мэдж байвал одоо мэдрэлийн аливаа эмгэгүүдийг шалгаж үзэхдээ ингээд алхаараа шалгаж үздэг байгаа. Тэгвэл мэдрэлийн эмч маань энэ алхаа ашиглаад тойгны рефлексийг шалгах маягаар тухайн хүний рефлекс үйл явц хэвийн үргэлжилж байна уу гэдгийг шалгах бүрэн боломжтой байдаг. За ингээд одоо багш нь шингэний зохицуулга руу орно. За шингэний зохицуулга маань амьтанд байдаг, бас ургамалд байдаг байх нь. Хамгийн эхлээд одоо амьтанд байдаг шингэний зохицуулга дээр жишээ болгоод ЕСТ орж ирсэн материал гэвэл 2019 оны С хувилбарын 25 дугаар даалгавар байна. За энэ даалгавар дээр дотоод шүүрлийн одоо булчирхаануудын үүргүүдийг дурдаад ард нь аль булчирхааны үүрэг байх боломжтой вэ гэдгийг асуусан байна. За ингээд даалгаврын анализыг хараад үзэхэд нийт хүүхдүүдийн 36.9% нь Т лимфоцитийн боловсролтыг сэдээх нь сэрээ булчирхааны үүрэг гэж зөв хариулсан байна. Гэхдээ бас бусад хариултан дээр ч гэсэн одоо багагүй хүүхдүүд бас алдаж хариулж байгаа хүүхдүүд та бүхэн бас анхаарсан байгаа. За ингээд амьтанд явагддаг шингэний одоо зохицуулга буюу дотоод шүүрлийн тогтолцоо гэж бас өрөмцөөр нэрлэдэг. Энэ тогтолцоо яаж ажилладаг талаар тодорхой зүйлийг багш нь ярья. Одоо хүний биед хамгийн түгээмэл байдаг дотоод шүүрлийн булчирхаануудыг харуулсан байна. За дотоод шүүрлийн булчирхайг ярихдаа зэрэгцээ дотоод шүүрэл маань ялчгүй өөрөө тархитай бас холбоотой ажилладаг ийм тогтолцоо. Ялангуяа дотоод шүүрлийн дээд төв буюу гипоталамус маань тархины завсрын тархины нэг хэсэг байдаг. Одоо дээд төв буюу гипоталамус доошоо хэнийг удирддаг вэ гэхээр доошоо өнчин тархиа удирддаг. Тэгэхээр дотоод шүүрэл маань шаталсан удирдлагатай буюу гипоталамус, гипофиз, бусад дотоод шүүрлийн булчирхаануудыг удирдах гэсэн ийм шаталсан зохицуулгаар энэ үйл ажиллагаа бол хэрэгждэг. За даавар ялгархад одоо нөлөөлж байгаа өдөөгч хүчин зүйл гэж байгаа. За энэ өдөөгч хүчин зүйл үйлдлээр даавар ялгарна. За ялгарсан даавар маань очиж бай эсэд үйлчилнэ. Тэгээд хариу уруул гарна гэсэн ийм яг уу эрх холбооны механизмаар дааврын үндсэн зохицуулга маань явагдаж байдаг. За окситоцины хувьд одоо энд ээж бол ингээд хүүхдээ энхрийлж хайрлаад ингээд мөөмөө хөхүүлээ сууж байна. Энэхүү одоо хайрлах мэдрэмж төрөх. За дээр нь нэмээд хүүхэд эхийнхээ одоо хөхний товчийг өмхөөд авцсан байна. Ээжийн хөхний толгой дахь мэдрэлийн төгсгөлүүд цочрох. Энэ бүхэн ээжид тийм хайрлах таатай мэдрэмжийг бий болгож эхэлдэг. Энэ тохиолдолд ээжийн тархинаас одоо тархи гээд ялангуяа энэ өнчин тархины хойд хэлтэр маань тархитай холбоотой байдаг. Тэндээс окситоцин ялгардаг. За ялгарсан окситоцин маань одоо өнчин тархины хойд хэлтэр нейрогипофиз ялгараад бай эс нь юу байдаг юм бэ гэхээр умайн гөлгөр булчин, хөхний гөлгөр булчин байдаг. Тэгэхээр ээж одоо хүүхдээ хөхийлээд энхрийлж хайрлаж явах яг энэ агшинд окситоцин ялгархтай зэрэгцээд умайн гөлгөр булчин агшиж байдаг. Бас хөхний гөлгөр булчин агшиж байдаг. Ийм учраас заримдаа окситоциныг хүүхдээ ингээ энхрийлж хайрлах үед ялгардаг учраас бас хайрын даавар гэж бас нэрлэсэн байдаг. Өөрөөр бас одоо өнчин тархины хойд хэлтэр буюу нейрогипофиз ялга окситоцины тухай ярьлаа. Одоо өнчин тархины урд хэлтрээс ялгардаг бүлэг даавруудын тухай ярья. За энэ даавруудыг хараа үндсэн хоёр өнгөөр ялгагдсан байна. За энэ дааврууд нь болохоор яг өөрийн бай эрхтэндээ очиж үйлчилдэг. За энэ цэнхрээр тодруулсан байгаа даавруудыг өрөмцөөр юу гэж нэрлэдэг юм бэ гэхээр тропон дааврууд гэж нэрлэдэг. Энэ тропон дааврууд маань өөр нэг одоо булчирхайд очиж үйлчлээд тэндгээрээс даавар ялгарахыг өдөөж өгдөг ийм бүлэг дааврууд байгаа. За тропон дааврын жишээ болоод нэг дааврыг авч үзье. За жишээлбэл бид нар одоо хүйтэн ангид ч юм ингээд ороод ирж болно. За орчин хүйтэн байна гэсэн үг шүү дээ. За энийг одоо мэдрэхүй нейроноор мэдээлэл ирээд гадаад орчин хүйтэн байна шүү гэдэг мэдээлэл ирнэ. За энэний дагуу одоо гипоталамусаас өнчин тархи руу мэдээлэл өгнө. Ингэхдээ releasing даавар ялгаруулж өнчин тархидаа мэдээлэл өгдөг. За энэ мэдээллийг аваад өнчин тархи маань дахиад өөрийнхөө дааврыг ялгаруулдаг. За энэ тохиолдолд аденогипофиз буюу урд хэлтрээс ялгарч байгаа өнчин тархины даавар бол тиреотропын даавар байна. Энэ даавар маань ялгараад бамбай булчирхайд очиж үйлчилдэг. За ингэнгүүт бамбай булчирхай маань өөрийнхөө даавруудыг ялгарна. Т3, Т4 гэдэг даавруудыг ялгарна. За энэ Т3, Т4 даавар маань цусаар эргэлдээд эд эст очоод бодисын солилцоо эсэн амьсгалыг идэвхжүүлдэг. Тэгэхээр эсэн амьсгалаар маш их хэмжээний энерги үүсээд бие махбодыг одоо дулаацуулах, бүлээцүүлэх үйл явц явагддаг. Тэгээд гадаад орчинд хүйтэн байхаар энэ бүх үйл явц явагдсаны дараа биеийн ерөнхий температур. Одоо нэмэгддэг ийм үйл явц явагдаж байгаа. Энэ дээр бол гол анхаарах зүйл маань ийм дааврын зохицуулга маань нэг нь нөгөөгөө идэвхжүүлэх ийм шаталсан зохицуулгатай бас байдаг юм шүү гэдэг хамгийн гол мэдээллийг хүүхдүүд та бүхэн маань авах ёстой. За, өөр нэг шатлан зохицуулгатай дааврыг багш нь ярья. За, энэ даавар бол бас л гипоталамусаас releasing даавар ялгарч өнчин тархины урд хэлтрийг идэвхжүүлж байна. За, энэ тохиолдолд өнчин тархинаас адренокортикотропын даавар ялгарч байна. Тэр нь очоод бөөрний дээд булчирхайнд зөвхөн холтослогдол очиж үйлчилдэг. Тэгэхээр холтослогийн дааврууд ялгараад урт хугацааны хариу урвал илэрдэг. Тэгтэл тархилаг хэсэг маань шууд нейроноор тархи нухастай холбоотой. Тийм учраас энэ хэсгийг тархи нухастай холбоотой учраас тархилаг гэж нэрлэсэн байдаг. Энэ үед тархинаас маш хурдан мэдээлэл ирж байгаа учраас дааврын ялгарал маш хурдан явагдана. За, энд ялгарч байгаа даавар нь ихэвчлэн адреналин байдаг. Шок үеийн богино хугацааны хариу урвалыг энэ дээр бол хариуцдаг байх нь. За, ингээд бөөрний дээд булчирхайнаас ялгарсан урт хугацааны хариу урвалыг хариуцдаг бүлэг хоёр даавар байдаг. Нэг нь минералокортикоид буюу натрийн усыг бөөрөөр гадагшлуулахгүй бөөрөнд хадгалж байдаг. Энийн нөлөөгөөр яг вэхээр цусны ижилхүү нь багасахгүй, одоо хэвийн хадгалсны цусны даралт нэмэгдэж болдог. Энэ даавар хэт их ялгарвал, а хэвийн нөхцөлд бол усны алдагдлыг багасгах үүрэгтэй ийм даавар байдаг. За, глюкокортикоид гээд бүлэг дааврууд байдаг. Энэ дааврууд ямар үүрэгтэй вэ гэхээр одоо бие махбод урт хугацаанд одоо глюкоз авахгүй хоол тэжээлээ өлсгөлөн болох үед яадаг юм бэ гэхээр одоо нүүрс усны бус эх үүсвэрээс глюкозыг үүсгээд цусан дахь глюкозын хэмжээг хэвийн бай хадгалах үүрэгтэй байдаг. За, мөн энэ даавар нь давхар дархлаа дарангуйлах бас үйлчилгээ үзүүлдэг. За, одоо тэгвэл ургамалд байгаа шингэний зохицуулгатай холбоотой дараах даалгаврыг харъя. 19 оны Д хувилбарын 1-р хэсэг 23 дугаар даалгавар. За, ургамлын навч гэрэл тусах зүүцвэгт ургах хариу үйлдлийг асуусан байна. За, энэ хариу урвалыг хүүхдүүд та бүхэн бол таамаглаж амжсан байх. За, зөв хариуг бүгдээрээ харъя. За, энэ бол фототропизмын үзэгдэл байна. За, ингээд даалгаврын шинжилгээ хийгээд үзэхэд 36.6% нь зөв хариулсан боловч бас 36.9% нь бол фотосинтезийн үзэгдэлтэй андуурсан байна. Фотосинтез гэдэг маань гэрлийн тусламжтай ургамалд шинэ бодис нийлэгжих үзэгдэл. Тэгэхээр энэтэй бол нэлээд олон хүүхдүүд маань их андуурсан байна. За, ингээд ургамалд бас шингэний зохицуулга яг амьтантай ижилхэн явагдана. Ургамал маань хариу үйлдэл үзүүлнэ. Гэхдээ энэ бол маш аажим явагддаг. За, ингэхдээ хоёр төрлийн хариу урвал үзүүлдэг. Хэрэв өдөөгчин гэрэл бол яг уу гэхээр гэрлийн одоо зүг яг уу гэхээр ургамал ургалтын эрчим болон чиглэлийг өөрчлөх маягаар хариу үйлдэл үзүүлдэг. За, энийг бид нар фототропизм гэж байгаа. Тэгвэл өдөөгч хүчин зүйл нь газрын татах хүч бол газрын татах хүчний дагуу эсвэл эсрэг чиглэлд ургалтын эрчим болон чиглэлийг өөрчлөх байдлаар ургамал маань хариу үйлдэл үзүүлдэг. Энэ үзэгдлийг бид нар геотропизм гэдэг. За, тэгвэл саяны тесттэй өнөө ЭШ ирсэн тесттэй холбоотой фототропизмын үзэгдэл дээр жишээ болгож авъя. Жишээл гэрэл хандуулсан зүг рүү ургамал бол тахиж ургасан байна. За, тасалгааны ургамлууд бол яг цонхон тал руу ингээд хандаж ургасан байдаг. За, ингээ харуул та бүхэн энэ нэг хэсэг ялгааг харж байгаа. Гэрэлтэй талын эсүүд нь жижиг байгаа. За, гэрэлгүй сүүдэр талын эсүүд нь илүү урт сунсан ийм ялгааг ажиглаж байгаа байх. За, энд юу болбоо гэхээр ийм байсан эсүүд маань сүүдэр талд ийм урт болж сунсан байгаа ийм зүй тогтол ажиглаж байгаа. Тэгэхээр энэ үйл явцыг идэвхжүүлдэг даавар нь болохоор ургамалд ауксин гэдэг даавар байдаг. Энэ ауксин гэдэг даавар нь ялангуяа ургамлын эсийн мембран дээр байгаа одоо идэвхтэй зөөвөрлөлтийг хариуцдаг протоны шахуургыг идэвхжүүлдэг. Ингээд энерги ашиглаа их хэмжээний протоныг одоо эсийн хананы орчимд ялгаруулдаг. Ингээд за эсийн хананы энэ орчин хүчлэлэг болох үед за ялангуяа эсийн ханыг үүсгэдэг целлюлозуудын хоорондох энэ хөндлөн холбоосууд тасардаг. Ингээд эсийн хананыг суллагч энзимүүд идэвхжээд энэ үйл явц явагдсанаар эсийн хана сунаж тэлдэг. За, ингээд эсийн ургамлын эс бол уртасдаг. Ургамлын эс бол хатуу бүтэц учраас ургамлын эс тэр бол уртасч чаддаггүй. Эсийн хана сунснаар ургамлын эс сунах энэ боломжийг олгодог. За, энэ үйл явцыг бол энэ ауксин гэдэг даавар удирдаж харуулдаг юм аа. За, тэгвэл ауксин яг хаанаас ялгардаг юм бэ гэдэг дээр бас туршилт хийж үзсэн байгаа. За, дунд нь желатин тавьсан. Желатинаар бол бодис дамжина. За, ямар ч бодис дамжуулдаггүй ингээд ийм тусгаарлагч тавиад гэрэл тусгаад үтсэн. Тэгтэл желатинтай хэсэг маань. Гэрэл рүү тахисан гэрний энэ хэсэг бол тахигаагүй байгаа. Хүүхдүүд та бүхэн анзаарч байгаа байх. За, энэ тохиолдолд яасан бэ гэхээр бидний саяхан одоо тайлбарсан ауксин гэдэг даавар маань энэ туршилтад ургамлын орой хэсэгт үүсдэг юм байна гэдгийг бид бүхэн төвөггүй ажиглаж болно. За, ауксин орой хэсэгт үүссэн учраас желатинаас доошоо дамжсан учраас иш тахисан байна. Энэ дээр одоо тусгаарлагч материал байгаа учраас дамжаагүй учраас иш тахигаагүй байна. Энэ бүхнээс ауксин бол ишний оройн хэсэгт бас үүсдэг юм байна гэдгийг энэ туршилтаар хүүхдүүд та бүхэн харж болно. Ингээд өнөөдрийн хичээлийг анхааран сонссон хүүхдүүд та бүхэндээ баярлалаа.